Үн эртнээс уламжлагдан ирсэн Монгол төмний сар шинийн баяр төнгөдөхгүй болох гэж байна. Тэгвэл эхэн удаатай өгч та бүхэн сар шинийн гоёлоо хараган сонгож амжааг оогол би танд урамдрах мастер салууныг санал болгож байна. Урандрах салууны хамт олон шинэлэг шийдэл бүхий өнгө материалын өргөн сонголт үндэсний хэв загварыг хадгалсан орчин үеийн чамин загварлаг хийцтэй дэлэг урлсаар хэрэглэгчтэй хэдийнэ танил болоод байгаа юм. Тус салонд Солонгос, Тайланд, Энэтхэс орж ирсэн сайн чанарын материалаар урлсан хүний бие дэвтээ жилийн 4 удаа тэмцэх тохиромжтой. Шинэлэг дэгжин загвартай эрэгтэй эмэгтэйдээ л элбэнхэн хөрөн, совтон хэдэдээ л болог минжин малгай, хөрөн, монгол гутал зэргийг өнгө загварын өргөн сонголттойгоор нэг дор цогцоор нөлөөлж байна. Мон тус салон таны инхри бэлтгэн үсгийг ч бас мартаг байгаа гэдэг тулгыг хайртай бэлтгэн үсгийн тань сар шинийн баяр цуралсан гангараг бид өгсөн байгаа. Таны хүсэл сонирхол нийцэх тгээс 10 насны хүүхдийн дээл малгай хантаац зэргийг өнгө завраас тооцоолн сонголтоо хийгээд аваарай. Дашин болоход тус салон маань одоогоор захиалгаа төрхөөсн байгаа. Өөрөөр хэлбэл энэ худалдаалагдж байгаа бэлэн бараа бүтээгдэхүүнээс таарсан сонголтоо хийгээд авах боломжтой бөгөөд загвар бүрээс өртөө нишхэх цөөхөн үйлсэнд бол та бүхний яраарай гэж хэлмээр байна. Үндэсний хэв загварыг орчин цагийн хийс дизайнтай хослуулан хувирсан чамин тансаг гоёлоор гангарахыг хүсвэл та тус салоныг сонгож үзлээрэй. Хаягийг долгой үндэсний телевизээс уруудаад тасгын овооны олзороос гэсэр сүм рүү уруудах зам урандар салон байрлаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 7141484 91 12 35 35 99 28 37 49 дугаарыг утаснаас лавлаарай.